Энэ бүсгүйг Ариун Болор гэдэг тэр 21 настай. Тэрээр өөрийн бяцхан охин болон 2-15 насны 9 дүүгээ тийжэн асардаг. Учир нь тэдний аав багаас нь хол хөндий байсан бол ээж нь 2 жилийн өмнө харамсалтайгаар амнасаа алджээ. Түүнээс хойш том охин Ариун Болор дүүнэрийн хамт амьдралаа авч явна энэ юм. Яг нөгөө нэг ингээд амьдрах хүч уран зэрэг бол дүүнээс олдог хүүхдээс авдаг л да. Би бүхэл бүтэн 9 хүний амьдрал толгоолоо явж байгаа юм шүү. Надаас бүхэл бүтэн ганцхан миний амьдрал биш. Бүхэл бүтэн би 9 хүний амьдралыг болгоо цаашдаа энэ хүмүүс чинь бүр олон болно шүү. Тийм учраас би л сайн байх хэрэгтэй гэж зоригжуулдаг шүү. Өөрийгөө ер нь болол. Тэгэл одоо өөрөө ээж болоод ээжигээ амар их ойлгосон. Бүхэл бүтэн 9 хүүхдийг гаргаад өдөө хүртэл нааж явна гэдэг амар агуу зүйл юм байна. Миний ээж чадчихсан юм чинь би ч гэсэн чадна даа гэж бодол. Ариун Болор бүсгүй төрсөн 8 дүү дүүгийнхээ нэг хүүхэд болон өөрийнхөө төрсөн охиноо өсгдөг үлгэр жишээгч. Тэрээр өсчнээр ажиллаж дүү нараа илэг бүт амьдруулахаар хичээж яваа. Түүний сурвалжлагыг үзээд заавал тэдэнд туслана гэж шийдсэн. Ангууч буюу Баттүрийн хувьд 1 жилийн дараа төлөвлөсөн хэрэгээ биелүүлсэндээ үгээр хэлэмгүй баяртай байгаа нь анзаарагдлаа. Өчтөр нойрч хүрсэнгүү ингээд догтлосараа хүрээд ирлээ. Тэгээд яг 1 жилийн турш энэ дотор нэг юм хүнд ачаа нэг ардаа нэг би өөрөө яг нэг юм 10 хүүхэдтэй байсан юм шиг л яг 1 жилиг бол өнгөрөөсөн. Өдөр болгон санаа зовж за энэ яах вүлээ ахын дөө юу болж юм дүүнэр нь яаж ийн гэж те Ариун Болор охинтой өдөр болгон холбоотой ингэж үдий хүрсэн. Тэгээ өнөөдөр энэ бүх том ачаагаа аваа явцсан нэг бүр амар гоё хөнгөрцөн байгаа хэвээр. Түүний төрсөн өдрийн хандвар 60 сая төгрөг цугларчээ. Харин байр авахд шаардлагатай үлдсэн 105 сая төгрөгийг Улаанбаатар группээс гаргасан байна. Ийн Сөүл Гарден зохицолборт 3 өрөө байртаалсандаа тэд баяртай байгаагаа илэрхийллээ. Надад бол бүр ингээд өөр ингэсэн дүүнрээ аваад өөр ингэсэн ор хоронтой хэлж байгаа маань үнэхээр бүр ингээд заримдаа бол нэр энэ насанд хизээч хөдөлмөрлөд олж чадахгүй байсан юм шиг тийм зүйлүүдийг яагаад гэвэл бүхэл бүтэн 8 эрэгтэй хөх ер нь яг ингээд тижэн гэдэг бол яг амьдрал дээр их юм бол жоохон хүндрэлтэй байдаг л да. Тэрнээсээ илүү гаргаад байрны мөнгөө хоримтлуулна гэхээр бас хамгийн багтаал гэж бодоход 20 жил гэхээр би үнэхээр баяртай байгаа. Олоолоо өссөн тэд ихэвчлэн элэг шарж ахиухан цовин хийж иддэгэ хэлж байсан. 1 жилийн өмнө биднийг очиход тэрээр гэрээр үс застдаг байсан бол энэ удаад томд тооцогдох салаанд ажилд орчээ. Сар бүр байрны түрээсэнд 700 мянган төгрөг төлөх шаардлага болсон тул цаашид дүүнэрийнхээ боловсролд илүүтэй анхаарахаа эгч Ариун Болор нь онцолж байсан.